Сайн байна та нар. Прогений дэмнийг үгэй. За crypto exchange-с нэг доор өгөхөд бэлэн боллоо. Тийм, тэр яг одоо энэ үздэж байгаа бол босоод саналаа өрөөж хэлмэрнэ. За тэгэхээр аа энэлон тол том мэт нөгөөсөн CPI байла. За CPI мэт дээ болон ажилдвэлийн мэт дээ хоёр гарсан. За CPI бол Bitcoin өсгөө өсөн чи yes гэсэн. Аа тэр нөгөө ажилдвэлийн мэт дээ нь болон гут FU гэсэн байгаа юм байна. Өөрөөр хэлбэл яг төсөлчнээс илүү олон хүн өөртдөг удаа ажилдваана гэдэг тийм аа тийм дата гарсан учраас бас одоо нэг субадлын хөвг асуудал гэж ярилцах уу гэдэг зүйл эргэцсэн байгаа. Ер нь өвчтөр өөрөө хүлээлт инфляцийн хав яг ингээм томоо авивар нэрэх юм бол инфлээц үзээс буурж байгаа. 5.5 2.5 2.4 рүү буурсан. Яг хүлээлтэл 2.3 байсан боловч 2.4 боо. За хүлээлтээс жоохон өндөр хэмжээд гарсан. За энэ нь өөрөө жоохон цагт мөн мэдээ боловч том зүйл нэрэх юм бол 2.5 байсан инфлээц маань 2.4 болсон нь бас алдаа илүү сайн мэд болж байгаа. Уг нь бол тэгтэй хав яг тухайн моментийн хав юм бол мэдээж хүлээлтээс өндөр хэсэг дээд тал жоох мом мэдэрч байна. За тэгээд аа Silk Road гэдгээр торгоны зам. Торгоны зам гэж. За энэ болгонгоог гэдээр дээд явчихсан. Одоо нөгөө нэг Dark Web дээр явдаг гэсэн. А 25 бара бүтээгдэхүүн зардаг вебсайттай холбоотой. За эднийх бол угсаа шалгадаад хүмүүс нь мэдээд аа 60 тодорхой хэмжээний биткойн хорлож чадсан. За тэгвэл энтэй холбоотой биткойнуудыг аа ер нь бол арилжаалагданаа. American Central автогадраатай ингээд нээлттэй нэг нэг бид операторс биткоин аагаад зарлах гэж байна гэдэгтэй холбоотой мэдээлүүд гарч ирсэнтэй холбоотой бас хүмүүсийн sell pressure буюу зар сахилгууд ихсэн гэдэг зүйл бас ирэгдэт байгаа. Юу энэ бол дэлхийд дөрвөн топ 5 хоолдраа нэг нь өөрөө American Central байгаа дааш. Тэгэхээр бас маш том хэмжээний хоол хийж байгаа газар өөрөөл зарж эхэлнэ гэдэг мань өөрөө жоохон айлт бидчих болох юм тийм ээ. Энд тухайн мэдээ бас нэлээд хурдтай явсан. За тэгэхээр гэдэг энэний харас болонго а одоо асин макростратеги гэдэг та Японд өдөр хөрнгөөрлөлтний бас нэг компани метапланет гэдэгэд өдний хоолнгууд 200 биткойн хэмжээс байна гэдэг зүйл яригдчихсэн. За тайлан дээрээ тэд одоогийн байдлаар 639.5 буюу нэг тестэ түжигэн дээр 5 цагт болж байгаа тэнцэх хэмжээний биткойныг бол хадгалж байгаа гэдэг зүйл ярьсан. За тэгээд биткойны үнэ ингэс хавчих хооронд бүр сонирхолтой юм гарч ирсэн. Сатоши накомото маны гараад ирсэн. Тэгээд сатоши накомотыг химээ гэдэг зүйл SPU-гийн баримтцоур кино гэхүүтэй энэ дээр гарсан. За энэ дээр олонгууд Питер Тод гэдэг хүн юм шүү гэд мони элекшн гэдэг нэртэй SPU-гийн documentary video бага баримтцоур кино. За тэгмэд Питер Тод нь өөрө ext.com бодо хоч на твиттер гарч ирээд за бие болсоо таш бишээ гэд хэлсэн байна. За тэгэд бежсэн чинь тетрийн бас 10 жилийн ой болж байгаа юм байна USDT. За эдний 10 жилийн ойд зориулсан бас баримтцоур кино гарганаа гэд хэлсэн байна. Завьс кинонлонготой USDT <laughs> хэрхэн яж инфляцийдээ тэмцэх тосолж байгаа вэ гэдэг талаар тэрс мэ одоо нөгөө нэг third world country <coughs> гэдэг үе ядуу буура орнододлонготой доллар авах одоо хэлбэр авах гаргаалгыг нь бол USDT авах болсон байгаа. За энэ хин яж лж байгаа гэдэг илүү тотоор харуулсан тийм баримт кино гарнаа гэх зүйлийг мэдтжээ. Бас дахиад өөрөстэй гисэн сатошиг бас. Ривл хич хэртэжтэй. Свайдер машин баах свайр ба. Сизип шиг үтрэх мүйд. За тэгэд American сангийн газраас бас FBI-с гарсан мэдээлэл төр аа за энэг яг очлуулж хэлтгэх хүн гэхдээ явчсан өмнө хойд солонгосын Lazarus group хоёр 2.5 одоо 6 сая долларыг одоо ингээд хадгалгыж авсан байна гэдэг тим репорт гарсан байгаа юм байна. За тэгэхээр хэрвээ та энэ Lazarus groupтэй холбоотой өмнө хийжсэн маш аим том ажиллагаатай холбоотой зүйл мтийх ус ул YouTube-ийн Kanto Bento гэж цав гэдэг. За энэ дээр North Korean Bank heist гэдэг бага Яг энэ яаж бас нэг бол ингээд том банкыг халтлага оо захим халтлага хийж мөнгө татаж авчихсан мги гэдэг нь арччих баг. За энэ тий айдлхан бас криптог бол оо крипто оо жоохон хамгаалалт муутай DeFi бодлоо хэлж халтж мөнгө авсан ингээд хийдэг. Тэгээд эдний бас өөрчлөд рискэмд ажиллагаа хийдгээч гэдэг ярууд байдаг. Аа. Ийм зүйл болсон байна. За тэгвэн бот эсвэл Азийн өөр нэг оо оо улс гэж явах удаа арай оо улс гэж жоохон зү байга тэ. Гонконг болонго олон одоо crypto exchange-д бол та лиценз аваад үйл ажиллагаа явуулж эхлэхнийг зааг манай Азийн Crypto Hub гэж яваад байгаа. Гонконг бол ийм нааштай хөгжөлтэй байна. Аа. Зүг зүг. Зат Exrp-ийн маргаан бас мардуусаа байгаа юм билээ. Замус Exrp-ийг ETF-ийн хүсэлт өгчсэн байгаа юм билээ. Тэгэхээр бас дараагийн одоо Bitcoin, Ethereum болсон. Solana-н ч нэг ETF хүсэлт өгчлөө. Нэг хүсэлгээ гарсан байгаа хэснэ. Одоо Sixrp-ийг өгч гээ. За ингээд ер ихэд бол ара араасаа зогоо. Altcoin-уудын манаас ETF хүсэлтүүд гараад эхэлчлээ. За ихэд одоо нөө сая меди түрүүний ярьжсэн шиг инфляцийн меди бас сая өгч төр ойрол муу гарсан юм шиг боловч их том зүөр нэр хамаагүй сайн гарсан гэж хэлж байгаа ч магадгүй одоо банк үсрегийн уналттай байгаа нь өөрөө бас илүү хямталх боломж өгч магадгүй. Тэгэхмээ сонгуулийн өдрүүд ойртож байна. За өнөөдөр бас манай Монгол тус сонгуулийн үйл ажиллагаа болж байгаа юм тэгэхээр саналаа өөрөө 11 сарын 4-нд Америкийн эсвэл ерөнхий сонгууль болно. За Трамп бол бараг 60 орчим хувийн өөрөө хэлчихсэн байна лээ. Тэгэхээр Камалагийн бас нэрвэн жоохон л харагдаад байна. Тэгэхээр цаам харах юм бол мэдээж криптод ээлтэй гэдэг хүлээлт бол байгаа тооч та. За тийм л 2 том зүйл нэг скролл маань байнс дээр одоо ингэ гарччиж байгаа баг. За тийм хүлээлээ хүлээлэнд бас нэг гомпльта холботой боломж байгаа юм билээ. За гомплын нөгөө нэг лаунч пул 2 гэсэн нэг юм явж байгаа. За энэ ньлонгод за тийм телеграм тоглоом гэсэн ерхэт бол тэр нэг шууг левлин ахиулал, ингээл томруулал, тэгэл олон соного стейклэл. Тэгээ топ 100 1000 тоглолт ч нь өөрхөн тэр тоглоом дэр оноо олж чадсан а винджи их юм байна тэрийг өлонгот g токен л хуурах ааж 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 болох юм байна да тийг тийгэд одоо юу вэ эж жоп го толомж те тий нийтдээ 20 ажлын өдөр үйлчлэнэ гэдэгсэн байна тэгэхээр яг энэ лаунч фул хоёр нь үйлчил долсаа тэгэд листик төр бол тэр мэдээллүүд нас залудах болов гэж харж байна тэгэхээр 10 сарын 14-нос эхлэн энэ бичлэг үзэж байгаа бол тавыг лаунч фул хойд ер нь эхнээс нь эхэлсэн үеэс нь харахад хажмтгүй багш шүү. За ингэж миний хэрэг мэдэн мэдээлэлээ энэ үгээр тодслаа. За заагаад та бүхэн крипто дээр ажиллах саналтай бол Binance bridge-ийг ажиллуулахаар. За Door Wallet-ийг бүртуулх юм бол энэ ажиллуулах үед 20 орчим хувь нь өнгөлтөх боломжтой байдаг. За тэгээд forex ажиллах саналтай бол MotuLink.EX гэсэн broker-тэй хамт ажиллаж байгаа. Тэгээд та хоёр broker сонгох юм бол DoorLink байна. Тэгээд ямар нэгэн байдлаар өөр хөрөнгө өршдөггүй. За бэлэн байгаа fund app-мар байвал MotFund дээр CV10 гэсэн код шиглээд Ямар ч 100 сая доллар хөрөглөх танси фонд дээр 10% эдлэх боломжтой аа шүү. За ингээд техник шинжилгээ рүү. За тий. За. За техник шинжилгээнд автаа морил. За тэгэхээр 4 өдөр хөдвөлээ. Ямар тамаг гаргасан. За одоо яг биелэлтэн хэрэг байгаавэ гэдэг талаар ярилцаад явъя гэж бодчихно. За ерх энэ бол эд хөдөлгөөтөйгөөс сүүлийн дотор биткойн ажилт маш сайн явж байгаа. Дээш оошоо чиглэлийн сэрээд хөдвлөнд нь маш их бүрдсэн баг гэж ярьж ийсэн. За тэр сэрээ манад одоо яг ямар хөө ажиллаж байнавэ гэдэг ярилцээтэй. За түрүүлэн ихээр хэдэ бол за өсөлтөйг орж ирсэн байгаа хэдий ч гэсэн за доошохоо нэг 591200 гэсэн төв шин дээр ирэх боيو. За энэ медиан лайн дээр ирүүл тааж хөөгсэн. За энэ медиан лайн маань өөрөө дэше чаглын сэрэний за 05 төв шин дээр ирүүл бас гоё орж альжааны оролт байх боломжтой маана гэсэн. Таамаг өгүүлэл гаргасан. За яг тэр таамаг дагу. За ерхэттэй бол 59000 200100 гэсэн орчим зоон дээр ирээд за тоносо өсөлттэй байдлын хөдлөх юм бол одоо за өсөлтөн ч ү юм бэ? Ирэхэд л хариу өлт авсан маягтай явж байна. За их хэрг ингээд томорно хармаар байвал за ингээд харч. За медиан дайн дээр ингээд ямар амар ямар ямар хариу өлтүүд авчихсан. За таацлахороо доош унаждаг, спорт хоороо дэше өсдөг. Таац таац таац. Дахиад таац, дахиад таац. Спорт авал өсчихсэн. Одоо дахиад ингээд татаа тарах юм бол за доороо маш цэвэрхэн шалгаад дэшийг хариуул авсан байтал та бол байна те. За энэ хэд бол 15 м удаад задлаа дарах юм бол за энд маш зөөрхөн доош ус малтла батаер нөөссөн. За ингэж явжгаад 8:30 болсон. CPI мэдээ гарла. За уналттай хөдөлгөөн орчихсон. За CPI маань өөрө төрөн хилж хилсэнчлэн. За яг хүлээлтэн дээр ярих юм бол муу гарсан. Тэгтээ Аста да том зүйл гарах юм бол энэ мань өөрөө аа буурч байна гэсэн үзэлтэд гарсан тийм ээ. За тэгэхээр дараа дараагийн инфляци мэдээ мэнь яаж гарах нь харъцгай за мөн бас юу анзарах вэ гэхээр за бодлогын үний мэдээ. За ерхдөө бол сар бүлийн 20 хавцаа гардаг. Тэгэхээр 20 хавцааос нэг том мэдээ бид хүлээж байгаа болоо гэсэн хүлээлттэй бол байна. А за төрөлхөн гарсан таамууд энэ шүү дээ. За энэ том дэшистрэг манталта байна. За магадгүй доош ирэх юм бол ин индис гоо ялжаны ортод хийх боломж байна гэж харагдсан боловч та дэши стрит явчихсан за энэ дэс жижиг гэн лонг арилжаа яваад за тэрний бас арилжаанд орсон хуулга зулганал за тохо тохо өдөрний стори орж исэн за энэ дэс бас нэг жижиг гэн шорт арилжаанд орсон за тэр арилжааг бас стори хэлбэр инстаграм дээр оруулж исэн за ингээд харсан бол яагаад шорт орсон бэ гэвэл энд дош шст ман тала батар нүсэж гин аа гэд сэтрэлтэндээр нь ихэд бол арилжаанд орсон. За дээр ихэд break-ийг шахаж и даа гэж бас хийлээд break-ийг шахсан, break-ийг аваад доошоо унаа. Тэгэхээр энэ хід бол за сүүлийн арилжаанд бол break-ийг гаргаад гараад байгаа. За алдаа төсөөлөлний үндэ байлгүйхээр арай ирт break-ийг шахаад байнуудаа гэсэн дүгнэлт хийгээд байгаа. Тэгэхээр энэ хід бол босч байгаа ханшийн түүх хараад яаж яохон хөдөлгөн ажиллаж байгаа break-ийг шахаад байл чи юу болох гэж бодож байна. За эндээс бол өглөө за 9 цагийн үед лонг ажилжанд орсон. Энэ ус өглөө лонг ажилжанд орчихсан. Иний дор стоп лосс бол байрч байгаа. Тэгэхээр дэшийг хавтартарч байгаав яа гэхээр. За энэ хід бас сيرينи. За доошоч уналтын сيرين дээр бол медиан лайн дээр одсон. За өсөлтийн сيرين дээр бол 0.5 түвшин дээр хариулт аваад явж байгаа. За эхний таргетыг хаана хараад байгаав яа гэхээр. За өсөлтийн сيرينийн ха медиан лайн. За мэдээж дахиад дэшийг өсөлтийн харах бол дээдлийн 0.5 түвшин. За эсгэл бүр дээдлийн parallel line гэсэн төшнүүд дээр хүлээлтүүд бол байгаа. Тэгэхээр за одоо яг арилжааны оролдtukгүй байгаа хүмүүстээ ямар трейдинг план хүй гэвэл за энд нэгэрхүү pattern үүсчихсэн боловч таарч хийв. За энгийн гэж За хэрвээ дахиад доошо уналтын үйл хөн орж ирвэнэ. Энэ ханал ханааг үхэх юм бол за магадгүй эндээс дахиж доошо унаад за энэ спорт лайн дээр тийм энд хариул авчихсан, хариулт авчихсан. Дахиад энд хариулт авчихсан, энд авчихсан. За дахиад нэг 57 700 гэсэн төвшин шалгах юм бол эндээс бас нилийн дэжиг уу лонг арилжаа. Миний оролд харагдаж байна. Энэ өөрөөс нилийн юм аа, эсвинг маяг арилжааны план аачаас бас хүлээж ивэл зүгээр байх. За эску бол хидүүлэн одоо эндээс дахиад жижиг конрекшн үл хийх хэрэгтэй. Нэг дேஷ் эстрэст магад та буулаж ботом лэж хагаад буулаж таньх андоороос дேஷ் эстрэлээ за SQL эндээс add батайг нь харж болон за SQL дேஷ் эстрэлээ poll баг утгаар шиг. За эндээс магадгүй ингэ дахиад дேஷ்гээ лонг ялж ирэх боломжуудыг харж байгаа гэж бодож болно. За яг л лонг ялж ирэх талаар яваад байгаа вэ гэхээр аа ер нь бол том цагаараа доов эрэгч гэсэн шүү дээ. Эндээс бол яг ингэ хайр хай хийгээд явчихсан. Хайр хай хайр хай дандаа хайр хай хийчихсэн бол за эндээс ингэ дандаа lower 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 тэгээ дандаа lower high lower high lower high lower high хийгээд явчихсан бол за эндээс lower lower энд яг high lower хийгдэт дахиад дэшиг харах юм бол энэ дээр шинэ хайр хай хийгдчихсэн баа. Учир нь ихэд бол ханьш одоо уу яг дэшиг чиглэл рүүгээ явах боломжтой болж ina гэдэг энэ do 20 гороо үзад байгаа учраас айлх хийвэл long арилж авах чиглэлийн ханд даху арилжаа хийе гэсэн бодолтой байгаа. За мөн том цагаларын, том батаарчин ч юм явьж байгаа шүү дээ. За энэ том буулаж батаар нь бол ерхидэл дээш сэтрэх бүрэн боломжтой гэж хараад байгаа учраас ерхидэл ойлгах дээшийгэ хараад байгаа. За одоо ингээд харахад 227 өдрийн турш явж байгаа томоохон сайдын хөдөлгөөн. За энэ том сайдын хөдөлгөөн бол биткойны түүхэнд бол байгаагүй. За тэгэхээр энэ бол маш та хэмжээний том боожший маягийн сайд өмгөө өтгөн явагдаа. Тэгэхээр нэг том хөдөлгөөн бид хүлээж авах гэсэн үлээт байгаа учраас илүү лонг арилж аний боломж их гарч байгаа. За мөн сажиж гин боож битэн хүлээх гэсэн. За эскуул дахиж доош аунаад за энд магадгүй дабл бор маягийн паттерн үүсэх юм бол бас дэжг оролтын боломж. За дээр нь давхар батлаханы үүдгээр parallel line дээр дахин харилцавжүүл эндэс лонг арилжаа боيو. За 59 мянга гэдэг дүнгээсөө дэшегээр лонг арилжаанд оролт он дэжгүү харьцж байна гэж бодож байна. За ингээд ерөөдөө бол техник шинж тгээ дуусгаж ярьж байна. План бол ойлгомжтой. Тэгэхээр дараагийн төгсөлд планд оё аж яаж авсан бэ? Ямар ажил чинь ортол галт хийсэн гэдэг талаараа. Дэлгэрэнгүй ярилцъя гэж бодчих. За ингээд дараагийн төгсөлд түр баяртай.